сонсогч та бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3-аас 7 өнгийн давгаас басан гарагийн 21 цаг 10 минутаас хүргэж байгаа айцаа хамтдаа тавцгаарай. Амар цаг нэвтрүүлгийн 2024 оны 11 сарын 4-ний давгааргийн дугаар шуудхад бэлэн боллоо. За студид хөтлөгч Чанца Ами найруулагчаар амтрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар цахим худалдааны шин үе Монпэй ав онлайн дэлгүүр нэртэй хэлсэн байна. Мөн дэлхийд танигдсан тэргүүн чанар Хямдан та аваргуу тем бахны дээр максист дугуй амтрах ажиллаж байна. Шонхруудтай орой мэндийг хүргье. Эрд зоригт шонхрууд минь яг үнэн амралтын өдрөө айтхтаа сайхан өнгөрсөн үү? За шонхрууд тулаанд бэлэн үү? Тулаанд орцгоо одоо тэр тулаанд сүнсний тулаан юм та тийм. Тий, сүнсний тулаан. Тэгэл айцаа гамцтай авахгүй байгаа шүү дээ. Хөрөөсөө. За өнөөдөр ямар мэдээлэл бэлдсэн бэ гэдэг нэвтрүүлгийн товчхон дурд яа. За түүнээс өмнө магадгүй групптэй нэгдэж амжааг сонсож байгаа л фэйсбэктэйсгээр амар цаг нэвтрүүлэг гэж хаагаад групптэй нэгдэрээ. За тэгээд түүхээ хуваалцж байгаа оруулж байгаа сонсогчдоо бүгдэнд нь баярлалаа. Хувь чадар их явуулж байгаа. Тэгээд манайхны нэг юм байгаа нь яанаа нуршсан бол уучлаарай. Их урт байсан бол уучлаарай гэд тэгдгийн зүгээрээ ямар ч хамаагүй. Тэр урт мурт байх нь хамаагүй. Тэгээд энэ бүхэн ч угаасаа сүнс үдэр сонирхдаг тийм амар юм дуртай хүмүүс байдаг. Дээрээс нь урт байвал надад л сонирхолтой байдаг учраас тэрэн дэх уучлах уудах шаардлага байхгүй. За өнөөдөр ярих түүх Mad Midnight Horror Story нэвтрүүлгийн одоо season 4 цацагдаад тэрнээс та бүхэнд аудиог нь сонсож байгаа орчуулан хүргээд байгаа. Яг өөр улсын юм түүхүүд байналаа. Би тэгээд 3 өдөр алдартнуудад тохиолдсон аимшигт одоо нэг сүнстэй таарсан түүхүүдийг ярьдим билүү. Одоо шил нэг алдартаа дуучтад ч юм уу те тохиолдсон түүхүүдтэй түүж хагаад яриа гэж бодлоо 3 өдөр. Тэгвэл бас нэг бодит хүмүүс те зургатаар ярьсан юмнуудыг нь цуглуулж байна. Тийм солонгос юм уу? Тийм солонгос яг гадаад мадад өөр Европ Европ хийчих гэсэн түүх хэлж бодож байна. Одоо тэр нь бас миний мэддэг хил дээр орчуулагдсан байвал тэгэл Тиймээч. Сонирхолтой юм нэрээ яг бодод алтартай хүмүүстээ сүнстэй таарахар яа дий, тий. Одоо заримдаа нөгөө ингээл түүх сонсож байгаа хүмүүс нь яа тий, үнэн юм шиг, худлаа юм шиг, цохоогоо битсэн юм шиг. Тэгвэл уу яг биеэрээ тус хүмүүслийн юм мэднэ л тий. А таарж байгаагүй ч юм уу мэдхгүй хүмүүс төрөх үнэхээр зарим нь бол зах үлгэрийн юм шиг сонсогдож маадгүй л. За өнөөдөр ярих түүх маань нээж болохгүй зүйл гэдэг түүх ярина. Тэгэхээр юуг нээсэн юм бэ? Тэг ямар нээж болохгүй зүйлийг нээсэн тухайлтай ярих юм байна. За би өнөөдөр мэдээж хэрэг богино түүхүүдэд хүрэгдэг. Тэгээд Монгол сүнсний түүхээ хүрэгдэг. За мөн Улаанбаатар хотын ад чөтгөрүүд Альпин тэрэнтэй учрагстай яриа гэдэг номыг бол нэрээ салбайтал нан цанаас нь болж өгөл бүгдийн хүрэх гэжээ. Нэрээ манайхан нь энэ номын үргэлжлэл цуврал нь байдаг бол сүгж туслаарэ гэж бас үсэе. Ингээд хоёр түүх хүргэн. Эхнийх нь болохоор өгсөн хүний гэрээсэл. Юу одоо өгсөний хүсэл тийм ээ хамгийн сүүлийнх нь хүсэл байсан бол дараагийн нь 7 сар эзэнгүү байсан үр гэдэг нэг юм хоёр төгөөг хүргэхээр бэлтлээ. За. Цангийн хамгийн ихнийг төгөөг хүргэе. Ээжтэйгээ хамт амьдардаг дархаа химээх залуу архны гүн хордлог гэсэн онштойгоор зуурдаар хорвог өргөсөн байна. За түүний ганц галзуу найз нь болох Жамаг дүнсгэр царайлан гэрт нь очиход ээж нь үгс үггүй уйлан тавьж хасан бөгөөд энэ ажил явдал дуусаад хамаг юм эмхэрч дууссан хойно 49 хоногийнхан дараа хүрээд ирээрээ би чамд талигаачийн нэг зүйлийг өгнө гэж хэлсэн юм байна л да. Тэгтэн жаамаач гисэн хөөхөө юм уу найз минь. Надад нэм гэрээсэлж үлдээсэн юм байх та. Гэхдээ тэгтээ дөнгөж 32 настадаа хорог өргсөн хүн чинь арай л гэрээсэл үлдээмээргүй юм да гэж утсан байна. Тэгээд тэгтээ надад өгнө гэсэн нэг зүйл лав байж дээ гэж бодоод л өнгөрсөн байна. Ингээд талигаачийн 49 хоногийнхан дараа жаамаг бүрлийчийн герт нь очиход ээж нь мөн л нулимс сунгасаар түүнд нэг торгонд бодолтой зузаан гихчийн тэмдэглийн дэвтэр өгсөн юм байна. Ингээдтэй хүү маань өдрийн тэмдэглэл хөтлөдөг байсан юм байна. Миний зүрх шимшрээд уншаж чаддгүй. Юм хум захиж үлдээсэн байж магадгүй. Чи сайн уншаад дараа надад нэг хэлээд өгөөрэй. Чамд л өгөхөөс өөр ойр дотнгээ тахын алга гэсэн юм. Ингээ жаама нас орсон андихан тэмдэглэлийн тэмдрийг нь гэртээ аваачин ганц шил арх сүгэнсэн шигээ орой болтол нөгөө тэмдрийг нь эхнээс нь ахуулаад уншсан байгаа юм. Жаама бол уулын тийм их боловсралтай хүн биш. Гэхдээ багдаа бас ч гэж дэлхийн сонгодог цохол ганц хоёрыг уншиж байсан болохоор найз нь зүгээр л өдөр тутмын үйл явдлаа бас хийх гэж байгаа ажлаа төлөвлөсөн битсэн тэмдэг гэдгийг уншаад ойлгосон юм байна. Тэгэх хин нэгэнд хандсан дотоод үг нууцхан бодол хүслээ бичсэн ганц зүйл байгааг болохоор түүнд эхлээд нь нэлийн уйтгартай санагдчихлээ. Нэ өглөө босоо теглээ, орой теглээ, өнөөдөр нэг тийм өдөр байлаа гэсэн утга тавьж. Гэтэл уг тэмдрийн сүүлээсээ 3 дахь хуудаснаас эхлээд л нэг хачин зүйлийг
бичээд ихсэн нь Жамагийн архиг гаргах шиг л болсон байна. Дарханыг хачин зүуд байн байн зүүдлэх болсноо тэнд бичиж хэлсэн байж. Гэхдээ яг тэр зүүдийг зүүдлэхээс өмнө өмнөх өдөр нь болохоор дарха хотын гудамжинд явж байхад хүүхдийн урлан бүтээх төвийн өмнөх явган хүний зам дээр урт цагаан цуу өмссөн нэг залуутай харалгүй улаан халз мөргөлдөж хоёулаа бүр суун дусаад бие биендээ уурлан хараал цохол тавилцаад бараг л заамдалцх нь холгүй сааснаа битсэн байгаа юм. Гэтэл яг тэр шүн нөгөө урт цагаан цувтаа залуу найзынх нь зүүдэнд орж ирсэн гэдгээ битсэн байж. За тэгээ зүүдэнд нь нөгөө л гудамд халз мөргөлдсөн говцтайгаа орж ирсэн бөгөөд хачин жахирсан хоолоогоор би чамтай хаалц мөргөлснөөс хойш яг нэг цагийн дараа автобуснд дайруулад нас орчихсан. Гэхдээ миний сүнс чамааг эргэж олсон. Чи надтай мөргөлснөөс хойш яг цагийн дараа багшийн дээдийн урд талаас гачууд орох автобуснд чих суусан биз дээ чи? Би чамааг тэндээс таниад тагсааргаад гэрт чинь цугурээд ирлээ. Чи одоо миний хэлэх үгийг сайн сонс. Би өвхөд хийх хоосон сүнс болсон болохоор нэг зүйлийг огт хийж чадахгүй байна. Би хар зах дээр контейнер ухдаг хулгайч нарын нэгэлтэ. Гэхдээ амьдрал ахуй тийм сайн бишээ биш. Хулгай хийсэн мөнгөө найз нөхдөд хуваагаад л дуусчдیں۔ Манай гэр хайлаас тий хуучин эцэст байдаг. Би чамд яхуу хайгийг нь хэлж өгнө. Чи сайн бичээд авчаарай. Чамтай мөргөлдгөөс өмнө би хамгийн сүүлийн хулгайн орлого болох 8 сая 350 мянган төгрөгийг гялгаар уудан тэгээд урлан бүтээгтүвийн хашааны 100 буланд нь тоосмондор нуучгаад найзууд руугаа очиж мөнгөө алтчглаа гэж хэлхээр явж ирсэн юм. Гэхдээ уулзаж чадахгүй автобусны дугууны нөхөөс олчглаа новшмын. Одоо ар герт маань их нар маань дөрөн хүүхдтэйгээ нэлээхэн хэцүүхэн байж байгаа. Чи тэр мөнгийг ухаж аваад миний хийсэн хаягаар герт минь аваач ч өгөөдөх. Чамд ямар ч байсан ямар ч гай болохгүй. Яах вэ? Чи тэр мөнгнөөс 1 саяыг нь өөртөө авуул авбараа. Аваарай. Ажлын хүсгээд чамд өгч байгаа юм шүү. Гэж хэлээд замхран алга болсон юм байна. Тэгэд энэ зүуднээсээ дарха зочин сэрсэн тухайга маш тов тодорхой бичээд үлдээсэн байж. За энийг нь уншаад сэртгэлсэн Жама дахиад нэг хуудас эргүүлбэл маргааш нь бүрлээс найзынхын зүуднд нь нөгөө залуу ахиад л орж ирж нөгөө мөнгийг нь герт аваачж өгөөч гэж харин өмнөх өдрөхөө бодвол зөөлрүүд нэлээд гойсон байна л та. Тэгээ бас энэ зүудэлсэн зүудээ бичээд тэр тухайга бичээ доор нь хайлаастын хуучин эц хэмээ нэг хаяг бичээд орхичихсан байж. Үүнийг нь уншаа Жамагийн уусан арх нь бүр мусан гарчих шиг олж эрхэн тойрноо сэртгсхийн харсан байна. Цай хамтраа ашигчаа танилцуулаад өргөжлүүлье. Нэвтрүүлгийн хамтраа ашигчаар дэлхийд танигдсан тэргүүн чанар хямдан та аврагуудын багтны зэрэг Макс Эстогог танилцуулъя. Тэгэхээр Макс брендийн дугуй чанараараа монголчуудад хэдийнэ танигдсан зах зээл дээр маш өндөр ихтгэлийг хүлээсэн дугуй. Тэгээ Максийн өвлийн дугуй нь хөрөө мэт арцгар хээгээрээ цас мөсөн дээр ажирахгүй жолоодлох их боломжийг бүрэн олгодог. Дээрээс нь манай улсын эрс дэрс уур амьсгалд ямар цав нийцдэг за мөн арктикийн хасгачарын имийн хүтэн туршигтаад өөрийн бат бөх байдал туулах чадвар чанараараа тэргүүлдэг нь нотлогд тийм дугаага. За тий одоо нөгөө өвлийн дугааны үлдгдэл нь маш цөөхөн байгаа учраас та яараарэ. За Максис брендийн инженерууд дэлхийн өнцөг булан бүрт байгаа дэлхийн хэмжээний аваргуудтай хамтран дугуйн туршилтыг хийж бүтээгдэхүүнээ сайжруулдаг. За эднийх өөрийн туршилтын бааз болгон дэлхийн тэргүүлэгч дугуй туршилтын төвүүдэд сайтар шалгагдсан хэрэглэгчдийн гарт нийлүүлдэг гэсэн юм. Тэр нөгөө хэмээгээр бас нэлээд онцлогтой байд. Маш олон хийдэг тийм. Би ч одоо нэг машин тэрэг болохоор сайн мэдэхгүй байгаадсэн. Тэгээд хүн цаас суугаадсан чинь тэр хээч бас их чухал байдаг. Яг үнэ. Тэндээс шалтгаалаад хаана одоо хэрэглэх вэ гэдэг нь бас өөр өөр байдаг юм шиг байна. За тэгээд сайд урдсанчлан шалгагдсан гэдэг нь тийм. Яг үнэ. Одоо чанартай дугуй бас авч тавихгүй бол одоо өвөл чинь халтраа гулгаа бол айхтар штэ. Яг үнэ. Тэгээ хөтөрч эхэлж байна. Аа. Тэгээ одоо юу гэдэм бэлээ? Ганц удаа шалгаад ингээ орхичдг юм байна. Максис брэнд нь хамгийн сүүлийн үеийн дугуйнуудын бат бөх чанарыг улам сайжруулдаг. Тэгээ дугуй дахин солих хугацааг урьдсахад төршний зарцуулалтыг сайжруулад төсний зардлыг хэмнэх үр ашигтай байгаль орчинд ээлтэй хэрэглэлийг бий болгодог юм байна. Тэр үр нь бол дахин дахин дугуй солихөр тэр дугуйч хаашаа хийх вэ тийм ээ байгаль орчинд бас нэлийн хэцүү байдаг бол сайжруулж байгаа юм байна гэсэн үг. За тэгээ хэрэглэгчдийн хасдаглаас нь арах юм бол чанар болон хэрэглээний нас жилтүүд сэтгэлэх өндөр байдаг. За тэгээ дөрвөн үйлрлийн дугуун дээрийн хээний сонголт сайтай гэдгээр онцлогтой байна. За дэлхийн бартаат замын уралдааны тамирчдын өнгө чанд гэж. Тэгэхээр уралдааны машины одоо жолоочд бол тийм ээ машинда тавьдаг хүн шүү дээ. Дугуйгаа маш ойр ойрхон солидог.
юм хүмүүс байдаг. За тэгэхээр та хаанаас авах юм гэхээр албан ёсны борлуулагч нь болохоор Бриж Плаза цогцлбор Баянзүрх дүүргийн 14 дугаар ин 51 өргөнчлөлд байрлаж байгаа юм байна. Холод хотсын дугаар 95 тэг 5 55 33 95 тэг 6 55 33 гэсэн дугаар л болбогдорой. Сошиаллаг нь Максис Монголиа гэдэг хайхаар гараад ирэх нь барилга хамтраа ажилласан дэлхийд танигдсан тэргүүн чанар хямдун та ургуудын багт нэг дээрээ Максис дугуйлаа. Баярлаа. За шанхруудаа баярлалаа үргэлжлүүлэн түүхээ хүргэе. За тэр хонд манайхан лайк шэрэ харамгүй хийж явахаарэ. За ингээд энэ өдрийн тэмдэглэлийг уншсан байгаа юм л та. За тэгэж явж хагаад марааш нь ахаа зүүдэнд нь орж ирсэн. Ингээд явж хагаад талигаш найз нь дараагийн хуудсанда 3 дахь удаага нөгөө хачин залуу зүүдэнд нь орж ирээд нөгөө л хүсэлтэд тавиад ясна хэлээд тэгээд нөгөө залуу нь хэлэхтэй гэсэн байна. Би чамаас гуйж ийн дахиад чиний зүүдэнд орж чамааг зовоохгүй гэж хэлснийг нь маш тодхон битсэн маа. За мөн ард нь өөрөө бичгтээ би энэ автлаас маш их айж байна. Үхсэн хүний даалгаврыг биелүүлж би л авч чадахгүй. Нэг л амаас асуусан чинь хэрвээ чи тэн чи тэр хүний үгэнд орвол насан туршдаа л түүний зарц сүнсний боол болох болно гэж хэлсэн. Боёо найз нь лам дээрээ сочиж асуусан байна. Битсэн байсан байна. За энэ хүн найз нь нөгөө хачин залууг 7 шин дараалан зүудлээд 8 дахь өдөр нь арх ууж согтуурхан агсан тавьсан бөгөөд 9 дахь өдөр нь арх уугаад унтахад зүг зүудлэхгүй сайхан байна. Нөгөө хачин залууч зүудэнд ирэхэ боллоо гэж битсэн байсаач. Харин 10 дахь өдөр нь тэрээр орондоо нас барсан нь он сар өдрөө нь хөвгөл яг таарч исэн байна. Жама энэ бүхнийг уншчихад яана миний зүудэнд ороод ирэх үедээ гэж ихэд айсаар унтсан боловч түүний зүудэнд юу ч орж ирсэнгүй. Харин маргааш нь Жама ягаад ч юм нөгөө мөнгө нуусан гих газрыг нь өдрийн тэмдэглэл дээр бичснийхэн дагуу хайсан байгаа юм л та. Ингээ хүүхдийн урлан бүтээх төвийн хашаанд дотор очиод нилээ хайж. За нилээ удаа хайсны эцэс хашааны зүүн ур захад хитэн хагарха төп хөвтөж байгааг нь олж орсон байна. Ингээд Жама тэр хавийг нь гараараа малтаж үзвэл доороос нь давхар цуцаан гялгар уутанд хийсэн боодолтой мөнгө гараад ирсэн байна. Ягаад ч юм Жама найзынхаа хийж чадлгүй имээсээр сүнсэнд хорлогдож өгсөн зүйлийг нь араас нь гүйцээн биглүүлээ гэж бодоод нөгөө тэмдэглэлийн тэмдэгтээ ирэх хаягийн дагуу эзнийг нь олохоор хайласын автобусн суусан байна. Ингээд Жама хаягийн дагуу очивол үнэхээр л дөрөн хүүхэд хоёр хөвшин гертээ тижээдэг ганц би ятарсан бүсгүй тэр хашаанд нь байсан байна л та. Жамаач олон тал амьэрсэнгүй. За сайн байцгаана уу? Би танаа хүнд өртөө байсан юм а гэж хэлээд ууттай мөнгөийг нь өгчөөд буцаад гарсан байна. Ингээдтэй тэмдэглэлийн тэмдэгт дээр бичснийхэн дагуу ажлын хөлсөнд нь нөгөө ав гэдээсэн сая төгрөгийг нь ч аваагүй байна. Харин 200 сая төгрөг аваад хийд сүмдэр очиж хоёр талигачийн араас одоо ёроол уншуулсан байна. Тэр явдлаас хойш 7 өдрийн дараа Жамагийн зүудэнд үүл танигдах цагаан завт цувтай залуу орж ирсэн бөгөөд эс юм байна л та. Юу гэсэн гэхээр чи миний даалгаврыг үнэхээр сайн биелүүллээ. Одоо би чамд бас нэг даалгавар өгье. Чи миний найз хүүхэн дээр очиж хинтээ явуулдаж байгааг нь мэдээдэх гэж тушааж өгнө гэж зүудлээд чочин сэрсэн юм байна. Түүнээс хойш тэрхүү хачин залууг Жама 3 шин дараалан зүудсэн бөгөөд эцэтдээ нойргүдэж ухаан санаа нь муудаж сайхан шараадны эмгэгт хэвцснээр энэ хачин жигт явдал өндөрсөн байна. Жама харин галзуугийн тасад хөвтгөөсөө өмнө ил явдлын талаар найс нартай ярьсан ийхүү олонд ил болсон юм байна. Тэгээ жоохон итгэмэргүй тийм. Тэгээд энэ ламын хилээдээс үнэн юм шиг тийм. Тэгээ нэг удаа нэг талаараа бас тийм юм шиг сонсогдчихно. Тийм хэрвээ биелүүлвэл чийс хүмсний боол болно гэдээ хэлсэн шүү. Тийм билэн болоо та. Зааварлуулын дараагийн төгсгөл хүрээ. 7 сар эзгүй байсан өрөө. Нүрсэт хавраас хойш 3 дугаар хорвололд байдаг 2 өрөө байранда очисонгөө. Уг нь хүн хөлсөөр суулгач хийгсэн боловч түүний хөдөө явхаасаа өмнө хичнээн зар тавьсан ч хүн олдоогүй мэн л та. Ингээд нүрсэд хоёр өрөө байраа цоочлон хаяа нэг дүү нараа эргэж тойрч байгаараа гэж захичхад 7 сар өнгөртөл хөдөөгөр эрдэм шинжилгээний айцаар явсаар наадмын дараал гэртээ буцаж ирж. Буцаж ирээдч байранд өрөөсөө очиагүй мэн. Ажлынхаа алжааг ядаргааг тайлах дээр нь хөдөөгөр явсан ажлынхаа тайлан гаргах гээд цуслангийн лагер дээр 2 сар орчим өдөр шөнөгүй суугаад 9 сарын ихээр л хот руу орж ирсэн юм байж. Энэ хооронд бүтэн 7 сар шахуу эзэнгүй байсан гэртээ орж ирэхэд нь аа яа их цэвэрлэгээ ихгүй бол олохгүй байна да гэсэн бодол төрс юм байна. За ингээ хуучин диванаасаа бусдыг нь хөдөлгөж хуу зад цэвэрлэгээ хийж хамаг юм угааж анслаад нилээн орой босохон орондоо орчлөв.
За нүрдүүд бол эхнэрээ нас барснаас хойш аяах цай хувааж уухан олж авалгүй цор ганцаараа бидэрч аваа 50 гаруй насны нэг юм байна. Тэгээ заримдаа хүүхдүүд нь аав тоодоо дөнгөжл 54 хүрж байгаа юм чин хэдийн болтол ганцаараа явах гээд байгаа юм бэ? Нэг цайны хүн олж аваач гэж атгадагч гисэн нүрдүүд сонсоогүй дөрөв зүйлээд л өнгөрдөг байж. Ханаасаа хойш 4 жил ганцаараа амьдарч жожигрсэн тэрбэр одоо дахиад гүнтэй анилаад огт таарахгүй гэдгийг сайн мэддэг юм аа л та. Нүрдүүд ийхүү баргал мартаж орхисон гэртээ ирээд 7 хоносны дараа л кинэт гэрт нь өөрөөс нь гадна ондооныг амьд амьтан байхаг анзарч эхэлсэн байна. Нэг өсөндө түүний эзгүй байсан 7 сарын хугацаанд гэр нь өөрнийг үл мэддэх хэдсэнтэй болж орхисон аж. Нүрдүүд анхандаа түүнийг огт анзаарахгүй байсан боловч нэг удаа зурагт үзэж байгаад хэсэгкэн зур нам унтаас эргэтэл анзаарч илтээ. Уг нь тэр зурагтаа асаалтгүй сонин уншаад өмнөх ширээн дээр нэг аяг кофе тавьж хутгаад арай ууж амжилгүй за жаахан хөрөг гэж бодоод нүдэн ханыг хөвтөхтэй зүүр мүлэж орхисон юм аа л та. Гэтэл түүнийг сэрэхэд зурагт нь асаалттай. Бүр түүний хизээч хүздэггүй аим шин киноны видео сугнигдчих гисэн. Мөн ширээн дээрх аяхтаг кофенд үл мэдхтэг амтан уугаад дуусгачихсан. Халбах нь цонхны тавцан дээр хөвтөж байсааж. Нүрдэд энэ гэрт нэг хүн байна гэж бодоод баахан хаагаад гэрээсээ ололгүй тэрээрээ дунтаад өгч. Өглөө нь хөрөгчөнд дэвсэн дөрвөн ширхэг өндөгний хоёр нь байхгүй. Дэрэн дээр доороо хийгээд унтсан гар утсыг нь хин нэгэн галзуухны өрөөнд аваачаад цэнэглээд орхичихсан байх нь харагдаж гинэлтэй. За ингээ маргааш нь нүрдтийн бурхны авдар дээр тавьсан зуулыг хин нэг нь асаачихсан. Мөн түүний доо талын жижиг модон авдранд хийсэн лац ломбиг нь ч задлаагүй фиски архийг хин нэг онгоолгоод дээрээс нь 150 грамм хэрэгтэйг ууж орхисныг нүрдэд харамгцаа. За би яг солиорч байгаа юм байна гэж бодсон байна. За тэгээд 0-ын өрөөнд орсон чи өөрийнх нь огт хэргэлдэггүй. Яа тэгэхэр ерөөсөө тамиг татдаггүй юм аа л та. Үнсний болор савн дотор дутуу татсан хоёр шиг кенд тамхины шилэг байхаг нь олж хамагцсан. Сүүлдээ бүр аргаа ороод за би нэг бол галзуур чинь нэг бол зүүдэл чинь гэж бодоод аргаа орсондоо өөрийгөө чимгэж үтсэн байна. Тэгээд юун төрөнд яарад лам бөө гэж андаагүй мэн л та. Тэндээ харин үл үзэгдэх хамтран амьдрагч байна гэдгийг нотлохын тулд тамхины шилэг болоод ууга дутуу орхисон, ууга дутуу орхичихсан вискиний шахруу гэд бүхий л хундгийг цагдаад ажилдаг танилороо дамжуулаад хурууны хээ, шүлсний ДНК-г тодорхойлохоор шүүхийн шинжилгээний газар өгсөн юм байна. За гэвч шинжилгээний хариун шилэн аяг болон тамхины шилбэн дээр ямар ч хүний хурууны хээ болон за бүтэц алгаа гэж хариу гарсан байна. За тэгээ энэний дараа л нүрдэд за энэ бол амьд хүн биш юм байна гэдэгт нь итгээд хит хитэн лам нарт хандаж. Гэвч лам нар ирж ном уншсан ч нөгөө үл үзэгдэх амтан алга болохгүй бүр хамт байгаагаа янз бүрээр илэрхийлсээр л байв. Сүүлдээ нүрдэд сэсгээ болоод нөгөө байраа гадаадын хоёр эргэнд бушуухан зараад ингэ орхисон юм байна. Тэгвэл байраа зарах болсон талаар арих та. За бүр сүүлдээ тисхийн аргагүй болсон л тоо. Унтахаар орой ороод ирэхэд л орд ирийг маань хэнийг миний өмнөөс засчихсан байна. Тэгээд хамгийн амар нь би засаад дөнгөж босмогцл үл үзэгдэх амтан нойлын ус татгаад өгчүн. Тэр нь өөрөө би биш. Чочоод ус хийгээд гармаар санагдчих юм чин. Үнэхээр аимшгтай. Аяг хоол идэхээр мах гурлаа хэрчиж бодвол гинэд тоон дээр хизээ нэг хийсэн мэддэхгүй шүл буцлаад байж өнгөл бодчих. Үнэхээр бийтсэн байсан юм та. Тэгээд ирэхээр ч хүн чинь сүултээ бүр галзуурхад хүртэх юм байлаа. Аргаа барсандаа байраа сүултээ зарсандаа гэж ярьсан юм байна. Харин түүнийг байрнаасаа гарсны дараа худалдаж авсан хүмүүст нь нөгөө хий амтан мэдгэцсэн болов гэж асуухад нүрсэд "Үгүй, сайн мэдэхгүй байна. Нэг хоёр хужаа худалдаж авсан юм чинь дараа нэг асуух гээд уул нь асуусан юм. Очоод асуусан боловч хоорондоо хогт хэл нэвтрэлцээгүй" гэж хэлсэн юм байна. За тэгээд Оросд болохоор орон байранд хорогддог иймэрхүү одоо хий үзэгдэл их байдаг гэж үздэг юм байна. Судлаачид түүнийг болохоор сүнсний орон зай гажууд хэмээн нэрэждэг юм байна. Энэ нь яа гэхээр хоёр орон зайд нэг байранд хоёр өөр одоо цаг хугацаанд амьдарч байгаа хоёр хүнийг хэлдэг гинэ. Тэгвэр хоол моол хийгээд юм буцлаад байна гэдэг ч үгүй юуч гэсэн. Тэгэхээр одоо магадгүй нөгөө орон зайд байгаа хүн нь бас нэг амьд хүн. Тэр хүнд ч гэсэн нүрдэд гээд байгаа юм сүнс ч гэсэн. Тэгэхээр үнэхээр итгэмэргүй сонирхолтой сонсогч юм. Тийм байгааз.
ийм бас яг тайлбарсан тохиолдол байдаг юм байна л да. Сүнсний гажууд, орон зайн гажууд гэдэг ч юм уу гэж яриад тийм. Бид нар нэг яригдалсэн шүү дээ. Магадгүй өөр ертөнц гэж байдаг бол цаг хугацааны гажууд гэж байдаг бол миний би одоо хэдэн онд ч яриад нэг байгаа ч юм уу. Ийм тиймэрхүү юм шүү. Сайн үн тий. Сонсоод бол их л сайн сонсогч байна. Харин тий. Гэтэ амар эс тий. Би засчаал болсон ч ард гэл шарах гэл ус татчих ивэл. Тэгэл хоол их гэдэг чинь тоон дээр айлч чинь хоол буцаж чинь боцгоо. Би бол оо би өөрөө хоол хийцэн байсан юм бах та. Үгүй хийх ямар сони юм бэ л гэл бодох хоол бах. Тэгээ тамиг татдгүй байхад нойлд нь тамигны иш байгаад байгаа шүү дээ. Тэр нь бодтоор гарч ирээд. Тэгээ шинжилгээгээр болохоор хүний хурууны хий гарч ирэхгүй байна гэж яриад байгаа. Шууд л нүүх хэрэгтэй сонсож. Удахгүй удахгүй бурхам. Загварчлал дараагийн төгрөг орцгоё. Нээж болохгүй зүйл. Кёнгидо аймагт амьдардаг И Инсон хэмээ хэрийн аав нь өөрийн үхлийн тухай зөвнөж ярснаар уг аймшигт явдал тохиолдож эхэлсэн. За тэгвэл яг ямар аймшигт явдал тохиолдсон тухай үргэлжлүүлэн танилцуулъя. 2018 оны нэгэн орой залуу гэртэ унтах санаатай хэвтэж байтал гинтхэн утсанд нь дуудлага гарч. Аваад хартал энэ чонд ганцаараа амьдарч байгаа аав нь залгсан байж. Залуу утсаа аваад байна уу? Аав энэ орой юу болоо залгаавэ гэж хэлж. Гэтэл аав нь би удахгүй өөх болохоор оршуулгыг маань сайн хийгээрэй гэж хэлээд залуу нэлээ гайхчилтэй. Гүй аава та чуд юу яриад байгаа юм бэ? Байна уу? Байна уу аав? Байна уу? Хэмээ олон удаа дуудсан боловч аав нь хэдийн утсаа тасалсан байж. За нэг л онцгой мэдрэмж төрөөд өсөн учраас залуу шуудхан аавынхаа байгаа энэ чоныг зорж очихоор хаалгаа нээд ингээд зорж утсан юм байна. Тэгээ ороод хартал аав нь газар ухаан алдаад унжсан байж. За сандарсан залуу шуудхан түргэн дуудаж аавыгаа эмлэхт хүргсэн бөгөөд за аазуулж амьнасан нь аюултай ноцтой зүйл бол болоог байж. За учир нь аав нь удалгүй бас одоо эмлэгээс бас гарсан юм л дээ нэг айхтар зүйл болоог учраас. За гэхдээ аавыгаа ганцаараа гэн үлдэх аюултай санагдаад залуу өдөр бүр аавыгаа эргэж яхаар шийдэж. Гэр яг нэг ажилтай төрөлтөө учраас гэртээ байх нь байна. Тэгвэл өдөртөө нэг удаа аавыгаа эргэж иржээ л гэж бодчихлээ. За ингээд маргааш нь ажиллаа тараад аавынхаа гэрт иртэл гэрийн үднээс эхлээд цус тусалцсан юм мөр харагдсан ба. Тэгээ гаахсан залуу цусны мөрийг даган явсаар том өрөөнд орж ирэхэд аавынх нь хөлнийх нь уулан битүү цус болчихсон. Сууж хэсгэнэ бодон дээр. Тэгээ гаахсан залуу хүү яава та чи хөлөө яач ивэ? Хаана ингэж бэрцсэн бэ? Гүй имлэг явахгүй яасан юм бэ? Гэл нэлээ сандрангуй илжил дээ. Тэгсэн аав нь гүй гэрийн шал битүү өргөстэй болохоор аавд нь алхах цай олдсунгүй гэж хэлж. За тухайн үед шалан дээр ямар ч өргөс байгаагүй. Тэгэхээр залуу аавыгаа юу яриад байгааг ойлгоогүй байл. Гайхгүй юм чинь яагаад юу яриад байгаа юм бэ? За тэгээ юутай ч эхлээд гэрт байгаа эмийн сангийн хайрцагийг авчираад аавынхаа хүлэнд эм төрхөж өгч. Гэтэл тэр үед аав нь байцда. Гү чи дахиад ирчихээ юу? Би явахгүй. Би явахгүй гэж хэлээ үсттэй. Явмаар байгаа юм бол чи өөрөө л яв. Яг гэж намайг зовоогоод байгаа юм бэ? Гэж хий хоосон зүйл рүү хараад ганцаараа яриад эхэлж. Залуу ааваас "Гү аава та чи хинтээ яриад байгаа юм бэ? Хүй аав хинтээ яриад байгаа" гэж асууж. Тэгсэн аав нь "Хин байх вэ? Чиний ээж чинь л байхгүй юу? Энэ хар шунуур хамт нэг тийшээ явъя гэд дуудаад юу ч зүгээр байхгүй" За залуу аавынхаа яриаг сонсоод их л юу санагдсан. Яагаад тэгэхээр ээж нь түүнийг 21 настай байхад нь аль хэдийн өөд тулчсан байсан. За гинтхэн өөрчлөгдөх болсон аавыгаа залуу магадгүй зүүн хөвчөнд туссан болоо да хэмээн таамаглаад өнгөрсөн байна. За ингээд тухайн өдрийн орой залуу гэртээ унтах гэд хэвтэж байж лтэй. Гэтэл нэг мэдхнээ яг л шалан дээр хэвтэж байгаа мэт их л тухгүй усны дээр биен баг багаар даарч чичирч эхэлж. Гахаад нүдэн нэтэл иргэн тойрн битүү шорон хана. Тэгээ айсандаа оролтол дээрээс нь хин нэгэн шороо асгарч оо цацаж эхэлсэн юм. За тэгээ хин нэгэн түүний газарт болж байгаа бололтой байж л. Гэхдээ залуу хэлж "Энд хин нэгэн байна уу?" гэж айн салгалан оролтол хин нэгэн газарт хөвтөх түүнийг харах шиг болж хальт ингээд үзэгцэн. Тэгээ сайн ажих нэ аав нь түүнийг ширтж яхан дэр. Айсан залуу чанга хашгарсаар зүуднээсээ сэрж. Тэгэхээр зүудэнд нь аав нь хүүгээ амдаар нь булчиж байна гэсэн үг шүү дээ. Нэг л муу совин татаад залуу шуудхан аавынхаа гэрэл хөдөлсөн. За очоод "Аава, аав, аав та хаана байна? Аав" хэмээн баахан тэр одоо гэрийн бүх өрөөгөр орж үдсэн боловч аав нь хаач байсангүй. За ингээд аавыгаа олох санаатай одоо аав мань хаавар их явдаг үлээ гэж нэлээд бодчих л дээ. Тэгсэн гэрийнхээ хажуу талын тарайлангийн талбайд баян очиж ингээд ажилдаг гэж.
Тэгээ уг тариалангийн талбай уулын ингэрт байх байгууд за бараг л хүн явдаггүй тийм газар байсан гинэ. Тэгээ залуу гартаа гарч хэдэн бариад эргэн тойрноо тус гэрэл тусган. Аав, аав та хаана байна аа? Энд байна уу? Намайг сонсож байна уу? Гэж хашгирсаар алхаж. За хэсэг алхасны дараа залуугийн чихэнд хин нэгэн дуугарх нэг тийм сонин чимээ дуулдаж. Яг нэг юм амьсгаадаад байгаа юм уу гэмээр чимээ дуулдсан байна. За тэгээ чимээ гарсан зүг рүү гэрэл тусган хартал хин нэг галзуу солиотой юм шиг газар малтж ирсэн байна. Тэгээ гаахсан залуу дөхөж очиод хартал аав нь нүцгэн гараараа газар самардж ирсэн баг шор хугац. Тэгээ залуу хэлчихлээ. Гэхдээ аава та чи энд юу хийж байгаа юм бэ? Хэмээ асуутал аав нь гинтхэн гарт нь ухаалтад унжиж. За энэ явдлаас болж залуу аавыгаа ганцаараа гүмэлтэж болохгүй гэдгийг ухаарч өглөө гэгээ оронгууд ерөөсөө аавыг эмлэхд очиж үзвэл ерөөсөө нэг сэтгцэн л биш байх шиг байна гэж бодож. За тэгээд орондоо унтж байгаа аавыгаа шалгачаад хажуу талын өрөө рүү унтахаар хөвтчихлээ. Тэгээд нойрон дунд нь хин нэгэн бас л ямар нэгэн зүйл хамардаг ч юм дуулдаж. Тэгээд залуу ёо аа одоо дахиад юу самардаад эхэлвээ гэж бодоод орноосоо өндөөтөл гэж инех үл таних юм ихтэй дуу дуулдаж. Бүр үнэхээр нуруу хөөдөд алхам минийд ус учраасгүй ч юу лээ гэж гайхажилтэй. Тэгээд залуу өрөөнөөсөө смэрхэн гараад толгоёо цохуулган том өрөөгөө хартал том өрөөнд нь модон хайрцаг харагдаж. Тэгээд залуу дотроо үгүй чи юу илээ? Аав хайцсан юм бол гэж бодохтой зэрэгцэн тэр модон хайрцаг үнэндээ зүгээр нэг модон хайрцаг биш аавс болохыг ойлгож илт. Тэгээд залуу аажухан авсан дөхөж очоод аваа аав та дотор нь байна уу гэж хэлтэл авсны таг тачигнаж эхэлсэн маа. Тэгээд дотроос нь хин нэг хүчтэй самардаж эхэлж. Тэгээ аавыгаа авсанд гацсан байх гэж удсан залуу хурдхан аавыгаа аварга санаатай авсыг нээхтэл хин нэгэн авсны дээрээс зээтүү зоож өргсөн байна. За амтраач танилцуулаад үргэлжлүүлээ. За нэвтрүүлгийн амтраачаар цахим хөдөлгөөний шинэ үе Монпей ав онлайн дэлгүүр нээлт ээжээ. Тэгэхээр Монпей аппликейшн хэрэглэгчдийн цаг завыг хэмнэх онлайн дэлгүүрээ танилцуулж байгаа. Тэгэхээр онлайн хөдөлгөөний дэвшилтэл платформ ав онлайн дэлгүүр танд хүссэн бүхний хамгийн хялбараар авах боломжийг олгоноо. За Монпей ав дотор үндэсний үүрэн телефон хэрэглэгч Mobicom Group-ийн худалдаалдаг ухаалаг утас, дагалдах хэрэгслүүд болон бусад харилцагчдын хэрэгцээд бараа бүтээгдэхүүн ордог та өөр чарлагтай бараа бүтээгдэхүүний төлбөрийг олон сонголтоо, төлбөрийн олон сонголтоор худалдаах бүрэн боломжтой байна. За Monpay Av онлайн дэлгүүрийг сонгох шалтгаанаас нь суулгах юм бол төлбөрийн уян хатан нөхцөлтэй Monpay Plus буюу за одоо аваад дараа төлөх үйлчлэгийг аваад за 50,000 төгрөнөөс дээш үнэтэй хүссэн бүтээгдэхүүнээ 2-6 хуваа урьдчилгаагүй, шимтгэлгүй, за мөн хүүгүү худалдаах боломжтой. Тэгэхээр за шууд харилцах боломжтой сонирхсан бараа бүтээгдэхүүнийхээ тухай шууд лавлах боломжтой чатбот системтэй байх шүү. За тэгээд бизнес эрхлэгч нар ч гэсэн хүссэн цагтаа хэрэглэгчтэй шаардлагатай мэдээлэл өгч эргэх холбоотой байх боломжтой байдаг. Мөн гинтийн билгүүд байдаг. Сонгогдсон бүтээгдэхүүний богино хугацаанд онцгой амжилттайгаар авах боломжийг Monpay Av онлайн дэлгүүр олгодог. Түүнчлэн үнэнч хэрэглэгчтэй зориулсан олон төрлийн урамшуулал гинтийн билгээр дүүрэн байдаг бахан бизнес эрхлэгч та дэлгүүрээ хүснэрээ тохируулах бүрэн боломжтой боيو. За хэрэглэгчдийн хүссэн сонирхол тааруулан хүссэн дизайн өнгө төрхөөр дэлгүүрээ тохируулах боломжийг ус олгодог байна. За тэгэхээр цаг завыг тань хэмнсэн гинтийн билгээр дөрвөн үйлчлэгийг авмаар байл Монпей Ав араас зочлоод үзээрэй. За мөн бараа бүтээгдэхүүнээ байршуулан хамтарч ажиллахыг хүсвэл digitalbusiness@mobifinance.mn гэсэн мэйл хаягаар хүсэлт илгээх боломжтой. За баярлалаа. Тэгэхээр таагаар утсандаа Монпей Ав аппликейшнийг татаа суулгараа. Баярлалаа хамтраад ажилласан. Захмаг худалдааны шинэ үе Монпей Ав онлайн дэлгүүр байлаа. Баярлалаа. За төгөөр хөргөлүүлээ. Тэгсэн аав нь лабораторич тэр авсан дотор байгаа бололтой. Тэгээд өхөж утсан чинь дээрээс нь хин ингээд тэг зээтүү зоож өргсөн байна. Тэгээд гайхан дээшээ харвал аимшигтай царайтай урт үстэй эмэгтэй зогсож байсан байна. Тэгээд айсан залуу хашгиран хойш ухрахад өнөө хэмэгтэй учиргүй нээснэ авсыг зээтүүгээр нүдэж эхэлсэн байна. Тэгээд аманда гарч чадахгүй, гарч чадахгүй хэмээ хашгирч эхэлсэн. Тэгэд дотроос нь аав нь тасралтгүй гарах гэж хичээж байгаа бололтой мод самардж байгаа чимээ ч гэсэн маш чанга дуулдсан юм байна. За ингээд залуу энэ эмэгтэй өнгөрсөн хугацаанд аавыг нь зугаагаад байсан эмэгтэй мөн бололтой хэмээн таамагласан. Тэгээ авс руу дөхөж очтол өнөөх зээтүү дээш тал нөгөө эмэгтэй зээтүүгөө дээш талаа хамаг хүчээрээ зээтүүгээр авсыг ингээд цохиж эхэлсэн маш хүчтэй тасралтгүй.
За тэгээ энэ үед залуу зүүднээсээ сэрсэн. За аавдаа санаа зовсон залуу аавынхаа унтаж байгаа өрөө рүү ортол аав нь зүүдэндээ хоёр гараа суугаад ямар нэгэн зүйл самардж байгаа мэт гараа хөдөлгөжсэн. Тэгээ залуу аава аав та зүгээр үү? Аав али сэрэлтээ зүгээр үү? Гэж асуутал аав нь сайн нэг юм сэрсэн бололтой гараа савлахаа зогсоож илдэв. За энэ үед залуу аавынхаа гарыг хартал хумс нь битүү цосолцсон. Яг л үнэхээр ямар нэгэн зүйл самардж байсан бололтой бараг зарим хүмүүс нь салах хэмжээний тийм айхтар цус гарцсан байсан юм байна. Тэгэхэд өрөөг харвал энэ тэнд аавнд самардсан те ямар нэгэн одоо югдээ орны хажуудлын модогч гэдэг юм уу шалаг самардсан ямар ч уул мөр бол байхгүй. За ингээд залуу ааваасаа ааваа та надаас ямар нэгэн зүйл нуугаад байгаа үст те. Тэрийгэ та хэлчихэл те гэж гоож. Тэгсэн аав нь би нээж болохгүй зүйл нээсэн бололтой миний хүү гэж хэлээд өөр тохиолдсон зүйлээ ярьж гисэн ба. За нэг өдөр аав нь тарайлангийн талбай дээр зэтүүгээр газар уугч ажилтай. Тэгсэн ямар нэгэн зүйл тэр одоо зэтүүний үзүрт тулах шиг болж. Тэгэд гайхаад гараараа шорог самардаад хартал модон хайрцаг харагдсан ба. За ингээд аав нь тэр хайрцагийг зэтүүгээр хөшөөд дээд талаас нь гээд хөшөөд нээтэл тагна талаараа ингээд баг гэдэг хуваагдсан юм. За ингээд доторхойг харах гээд үндийтэл нилийн айхтар өмхий өнөр хан гэл ингээл хангалсан юм байна л да. Тэгээ харахны хин нэгний харалсан цогц сарагдсан тэр. Тэгээ залуу ааваасаа "Гү та тэгээ тэр авсыг яасан бэ?" гэж асууж. Гэтэл аав нь үндэ тэр явдлаас хойш юу болсныг ерөөсөө сайн санахгүй байна гэж хэлсэн. Тэгэхээр аав нь хөдөө нүгний тарайлагийн талбай дээр байх та тий авс болоод авсыг ингээд нээгээд тэгээд тэр чигт л хайцсан юм шиг. Тэгэхээр аав нь гинт хачин болсон шалтгаан нь тэр булшны эзэн уурсантай холбоотой байх гэж бодсон залуу аавтайгаа хамт тэр булшийг олж очоод ном ёсныхан дагуу янзлсан. Тагийн нэгэд аль ингээд өргөцсөн байгаа шүү дээ. Тэгэхээр очоод ном ёсныхан дагуу бол дахиад оршуулсан гэсэн. За тэгээд үүний дараа тахил өргөх ёслол үлдсэн. Солонгосчууд одоо нөгөө хүүхдээ дэздээ тахил өргөдөг шүү дээ. Тахил өргөх ёслол үлдээд уучлалт гуйсмаа. Тэгээд аавыг мань өршөөгөөч энэ үүдэд санамсаргүй юм явдал болчлоо гэдэг. За тэгээд энэ өдрөөс хойш бол аав нь өвдөхөө болж эрүүл сар болсон. За гівч хаая одоо ч ихсэн зүүдэндээ намайг уучлаарай, намайг уучлаарай гэж хэлдэг. Хэвээр байгаа боيو. Зүүдэнд нь тэр юм ихтэй бол харагдах нь харагддаг. Гэхдээ бүр одоо үхэл төрөх хэмжээний бол дахиж үзэгдэх бол байсан юм шиг байна. Тэгэхээр санамсаргүйгээр талигаа чинь одоо юг л нээсэн юм тийм ээ. Хавсыг нээсэн. Тэгэд айсандаа тэр чигт янз нь орхио авчиж тээ. Тэгээ айсандаа бол орхио авчихсан юм шүү. Гэтэ яг нөгөө нээж болохгүй зүйлийг нээсэн гэдэг маань нэг төрлийн одоо ховслогт овсонд орсон гэх юм уу? Өөрөө тэр одоо авсыг тэр чигээр нь үлдээсэн юм уу? Тагалсан юм уу? Булсан юм уу гэдгээ санахгүй. Нэг л мэдхэд ингээд уул нь гарцсан, гараараа юм самардж исэн ч юм уу, тэ? Өөрийн мэдлэггүй л ингээд ямар нэгэн зүйлийг ингээд хийгээд яваадсэн гэсэн. Харин самардаад гэхээр нөгөө буцааж буулах гад л үзээд байгаа юм болоод байл гэж бодлоо шүү дээ. Магадгүй эсвэл тэр одоо тий эсвэл авсыг тий бүтэн гаргаж ирэх гэдэж байсан юм уу яг яах гэдэс нь бол ойлгомжгүй. Харин тэр эмэгтэй хувьд бол одоо тий аавч юм бол ингэж тий амьд үлдэж чадахгүй хүнэл гэдэсэн шүү дээ. Яг хаа манайхан тэр нөгөө юу лээ сүүлд нэг солонгос кино нээлттэй хэлсэн байсан шүү дээ. Одоо буулш билүү гэнгүй жишээний гол дурт тоолсон. Тэр кинонд дөрөөс гардаг штэ. Авсыг бол ингээд солонгосчууд хамаагүй нээдгүү. За тэр кинонд гарч байгаачлан хаан одоо өвдөдсөн оршуулах вэ гэдэг хүртэл ингээд зааж өгдөг одоо тий. Жишээлбэл энэ ууланд ингэж болж гэдэг юм уу. Тэг энэ уул одоо ер нь маш одоо муу энергитэй байна. Тэгж болохгүй. За энэ хүнийг оршуулах та тий. Яг яаж оршуулах вэ? Тэг одоо гомдол харуусал их байж гэдэг юм уу. Тэрнээс нь шалтгаалаад өөрчлөлтөг. За тэгэд дээрэс нь булшаа нүүлгэх гэж явдал бас солонгост байдаг юм байна. Булшиг нүүлгдэг. Тэг илүү гоё газар л байх юм уу, тий. Тэгэхээр тэр нүүлгэхтэй хүртэл ингээд асуудаг. А тэгээ тэр авсыг нээхдээ нэг усны одоо зан үйл бол үлдэж хагаад тэгээ тэр зан үйл үлдсэний дараа тэгээ өвгдээсээ тайтгаруулсныхаа дараа булшиг нээдэг. Тэгэхээр энэ булшиг нээн гэдэг маань өөрөө бол маш одоо айхтар зүйл байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо түүхэн дээр гарч байгаа хүн бол зүгээр тэр авсыг нээгээл тэ. Авсыг нээчихвэнгүүтээ ингээд өргчнөө гэдэг чинь маш их гол олчтой талхгүй зүйл хийж байгаа л гэсэн. Тийм сая ингээд ярьсан чиний нэг түүх санаанд орчлоо. Бас нэг хэд хүүхдүүд явж байгаад нөгөө сэрээ хатгахчлоо булш руу. Тийм. Сэрээ зоосноос уулж нэг аюулд ордог штеп. Тийм. Тэр чинь болохоор ийм ээ л хараал гэж хэлэгддэг. За бас YouTube руу ороод хайгаад үзэх юм бол сүүлийн үед бас нэг хальт ингээд бас одоо булшин дээр ямар нэгэн төмөр мөр зооцсон байгаа болдоод байгааг юм л дээ. Тэр нь нас барцсан. Гэхдээ одоо юу гэдэг нь тэр хүнд ингээд өс сансан ч юм уу те. Тийм бол тэр булшин дээр ингээд
хараал хийгээд юм зоочихаа гэсэн үг. Тэгэхээр тэр өвөг дээдс бол одоо тэр булшинд байгаа цогцтэй өвөг дээдс бол ингээд амар амгалан байх боломжгүй. Үе удмаар ингээд би яа нүддэг юм. Тэгээ бид нар ч одоо ингээд тэр нас орсон хүний булшиг тэг өдр болгоо ирэхгүй шүү дээ. Тэр ингээд нэг жилдээ ганц хоёр ингээд очих юм бол авсан дээр юу одоо булшин дээр ингээд солгоч ингээд дээшиг юм одоо овоор гадагш. Тэрэнд ингээд юм зоочихсан багт бол бас мэрсэр дуулдаж байна гэж хэлсэн. Тэгэхээр одоо үе удмаар нь хараач байгаа нэг хэлбэр болж таарад байна уу тийм үе удмаар нь хааж байгаа гэсэн үг. Тийм ээ. Наанаас ч юм болоо тэр нөгөө зөв миний л бодол шүү. Солонгосчууд нөгөө будаандаа нөгөө савха зоодгүй учраас тэр юм уу тийм. Аа тийм шүү дээ. А савх зоодгүй. Зоодсон байдаг чинь тэгээ та харчихсан бол тахил өргөх ёслол дээр тийм хоолны ширэн дээр зоогоод ингээд тавьсан байдаг. Тэр чинь одоо нас урсан өвөг дээдсэн хүн л байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ зоогоод тавьсан байгаа. А тэрнээс яг бид нар өөрсдөө хоол унд идчихэд одоо сэрэгэж хэд юм албач хэд юм савха зооно гэдэг манай их буруу зүйл болчихж байгаа юм. Солонгосчууд яваад ч тийм солонгосоо соёл гэсэн. Хин тэгэхээр юу юм ил ус усын соёл юу нөр юм да. Тэг оршуулах зан үйлч гэсэн бүгд өөр өөр. Одоо хэдтүүдийн хувьд бол нас урсныг хараас маш их цаас штадаг тийм л өөрөгдөг гэдэг ч юм уу. Тэгэхээр манайхны хувьд ч гэсэн өөрөөдөг солонгосчууд яг юу нэг газар газар их өөрлөм да. Тэгээ Европт ч гэсэн дээр оршуулах бас л өөр. Би яг нэг солонгос сурж байхдаа анх удаагаад яг уулан дээр тийм буш харжсан. Манай Монгол бол шал өөр шүү дээ. Тэгээд юу юм бэлээ? Хоттойгоо ингээд ойрхон гэх юм уу? Яг метрогоор явж байхад тэр уулын тэнд нь ингээд овоорсон юм харагдчихсан байхгүй тийм бид нар үйдэж яхав жоохон эндлийн мэдлэг үлээс байгаагүй. Тэгээд юу юм бол доо гэдэг анхаа тараад хамт явжсэн солонгос тайзаас асуусан чинь наач одоо ингээд буш шүү дээ. Манайхан бол ингээд яг гэхдээ одоо нөгөө чандарлах гэж бас байдаг. Чандарлаад кинон дор гардаг те ингээс хаванд хийцэн яг ийм газар гэдэг байдаг шүү дээ. Тэгэл очоод нөгөө бас очиж байгаа нь харагдчихдаг. Кинон дор болох харагддаг юм бэл. Ян занзаар л бас очоод хэлдэг юм бэл. Манайхны одоо тэр ил тавихыг бол солонгос ус сонсвол бол тэ сүнсэнд хөргөөлгөө тийм. Тэгэхээр бүр тэр дай маяны үед бол тийм ил мэл тавьжсэн тиймэрхүү байдаг. Одоо байхгүй байхгүй. Тийм манад ч гэсэн одоо ер нь ил тавих хэвэл ер нь баг байхгүй шахаасан. Гэхдээ хаа нэг бас хэвддэг сураг сонсогдчихлээ. Солонгостэй дэх дуканаас өрөө мэд гэсэн. Манай гэрийн хажуу ууланд хоёр булш байдаг. Өглөө болгон хараал өнгөрдгөө сүнс нүүргүүдэг бахаал гэсэн байна. Юу юм бэ лээ? Нэг тийм аимшигтай гэхээсээ илүүтэйгээр одоо өдрийн цагаар дэдвэг дэ оройч гэдэг юм харахад ингээл зүгээр хүүхдүүдтэйгээ ирсэн. Тэгээ нэг дунд нь ингээд зам мам засцсан. Нэг тийм амар мэдрэмж багтай юм бол оршуулгын газар нь харахаар зүгээр нэг гэр бүлэр очиод инээж хөөрцөн, урд нь сүүжүү тавьцсан, сүүжүүгээ тэр юуруу ингээд цацчих мацаал ярьж байгаа тийм л байдгийм билээ. Тийм байна. За баярлалаа. Хамтаас нь сонсох шонхрууд та. Тэгээд энэ хөргө нэвтрүүлэн өндөрлөе. Студид хөтлөгч Анц Ами найруулагчаар өндөрх нар ажиллалаа. Нэвтрүүлэн хамтраашгчаар захим худалдааны шин уй Момбай ав онлайн дэлгүүр нээлт хийсэн. Дэлхийд танигдсан тэргуун чанар хямдан та аврагуудын банкны тэрэ Максас дугаалаа. Өргөжлөөрн та бүхэн маань томчуудын шууд нэвтрүүлгээ хүлээн авсан сонсороо түр баяр та. Баярлалаа. Баярлалаа.